জুতে জুতে ঠিক আছে, উড় জুতে এসে রাখো, জুতে এসে эндээс та нар зүгээр ингээд ах шиг үү те энийгээ бичээ ингээд нэгийг хуваах нь хоёр гээд ах шиг биш аа ийм гарахгүй байхгүй нэгийг хуваах нь зургаа авахгүй юу хэдэн тоо өгсөн бэ хэдэн тоо багсан тэр ийм хариу шив миний үржүүрийн хариу ондоо гарцсан юм байна. Тэгэхээр ер нь та нар болоод үзэхгүй л да тийм үнэн зүйд тэ гарахгүй байна. Өчүүдийнх нь юу гарсан л да юм л да. Тэгэхээр энэ 5, 6, 9, 10, 13, 14 гэдэг тооны дундаж болоод нэг антед гарна шүү дээ. Тэрнээс биш. Энэ ер нь хамгийн багадаа 5 гарна, хамгийн ихдээ 14 гарна. Энэс энэ хоёрын хооронд тоонууд байгаа байхгүй юу? 5-аас 14 хоёрын хооронд тоонууд байгаа. Тэгэхээр тэр хоёрын дундаас гарна. Энэ хоёроос дээшээ доош хариу байвал буруу гэсэн үг. За энд мөн болох чадсан байх юм шиг. За одоо одоо дараа нь ямар бодлого болохгүй гэхээр за дундаж бол чинь одоо та хэдүүлээ юу болж байна? Медиан уу? Коо. Медиан. Медиан? Аа. Медиан олчихсан юм байна. Олсон. Олсон те. Аа, медиан олсон. Зэ. Дайн хэл. Найзос. Аа. Энэ анта 11-с хичээл та. Үнэхээр болж байна. Найзос 10, 11-с хичээх гэж байна. Газар. Сайн тоонууд байна. Энэ интервал үүсчих чинь тийм. Сайн нэг хатал дээс үүсчих. Эсвэл юу гэдэг нь ч байна. Давтамж. Давтамж. За давтамж нь 2.4, 2.5, 2.8, 2.9 Я не знаю, где тут было.
Ja, ich hoffe, dass das so ein bisschen weiter ist.